За уцаан хэдүүлээ 1% нь хутга ундаг харьцуулж үзэж байна. Тэгээд 1 доллар болгон 75 цент үнэтэй байна. Дотор нь юу байгаа танилцъя. Тэгээд 100 садаа үзье, хэр ашигтай авах нь, өөр алдагдaltaй авах нь харцгаа. 1% утга. 99% нарих, үлдсэн 1% нь Bright Water M9 унах боломжтой юм шүү. Joker мод нь. За окей. За би энэ ч л хутга авчил баяжна. Бүүм. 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 Байна уу? Хутга 1% штэ. Аа! 25-ыг задлсан хэдүүлээ. 40. 44 мөрөн доллар үрсэн. Easy. Бүүм. 6 дахь нь, 7 дахь нь, 8 дахь нь, 9 дахь нь. Дахиад нэг утга авъя. 10 дахь нь. 87.5-ыг үрсэн. Одоогийн байдлаар алдагдaltaй болоод эхэлсэн. Дахиад нэг утга. Come on. Утга аваад болчир ер нь бол ашигтай байж болох юм байна. Гэтэ хоёр дахь утга би унгаана. Хоёр дахь утга унтлан дарна. Come on. Boom M9. 100 задлсан 105. Хэрвээ энэ бичлэг чам таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Come on. Дахиад нэг утга авчи. Дахиад нэг утга аваад ашигтай гарч идэх үү? Аа! 26 26 5-ыг үржин 26 130-ыг задлсан. 130-ыг задлахад хэдүүлээ. 1.75-ыг үрждэг нь 130. Бүүм. 227.5. Оо, easy profit. За give it юм нэ. Сайн баянат give it нэ. Let's go, boys. Let's fucking go. 16 give it бодлоо хэдүүлээ. За харин Joker модоор задлал яах нь вэ? Let's see. 20-ыг задлахад бид 3054 хэрэгтэй. Йоо, манай M9-аас 2-ыг гацсан. I believe. 2 M9. 2 M9. Oh my God! Дахиад хоёрыг. Байсангүй. Хоёрыг. Come on. 2 M9. 2 M9. Ямар новш нэ? Юу болчихоо та. 2 M9. Ашигтай байгаа дээр боль цураач чинь төгсөө. Чин төгсөө. Оо бараг 50 задлчих дөө. Яа 40 болсон. Аа. 45. Come on. 2 M9. 50 задлсан 7600. Okay. This is the M9. This is the M9. Ста би яга болохгүй юм бол. Энэ хоёрын хэмжээ яга өөр байгаа даа юм бол. Энэ арай өөр зураг мурагтай байгаа юм. Тэгээ би ер нь бол аригчаа. Аа. Ашигтай байгаа дээр болцоод, ашигтай байгаа дээр болцсоор гэдэг нэртэй бичлэг болсон гэж юу. Зүгээр би ер нь те та нарын төлөө л юм хийж байгаа штэ. Тэ ингээ стресстэн байран би ингээ затлаад авах шаардлага байхгүй штэ. Та нар хараад оо ямар нь ашигтай, ямар нь алдагдaltaй гэдгийг мэдчихвэл та нарт л хэрэгтэй. Тэ би та нарын төлөө л. Come on. Нэг хутга авчи. Нэг хутга авчи. Нэг хутга авахд би бүр амар үржүүлнэ. I believe. Минимумдаа 3. Минимумдаа 3 гэсэн хаа. 4 ч юм уу. Минимумдаа 4 гэсэн. Айл авчлаа. Бидинөө. Oh, what the fuck? Йоо, би зүгээр тэ бидинөө Липачи хоёрын багт байсан ч болоосой. 10x. За бидинөө чи авах юм авсан шүү дээ, тэ? Одоо манай авах хэлж шүү дээ. Манай авах хэлж. Манай авах хэлж. I win. Come on. I win. I win. Миний Steam-ийн нэр зүгээр win байгаа шүү дээ. Come on. Нэг утга авчи 5x. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэх туссан Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглавал 70,000 долларын gift таныг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унгаас skin ээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. Одоо нэг эсрэг нэг үзнэ. Би ялна. Би бүгдийг аваа. Би энэчээс 8 M80 таа. Би 5 M80 нагаад Коди 4 3 M80 нагаад А? M9. Come on. За чи юу хоёр bright water вэ? Юу хоёр buff blue вэ? What the fuck? Бүх юм чи унах магад энэний оронд 3 M9 байж болно штэ. Магадлал тэнцүү штэ. It's Joker mode. За чи яав. Ашиг багтай батлаа чи яав. Томыг бол би бол зүр өвдөгдөн. Дагзаар нь паран савна. Бум M9. Easy 2 M9. Дахиад дахиад хоёр талтай M9. Мөрих баянат л да M9 л. Одоо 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 миний хэлж, одоо миний хэлж, одоо миний хэлж, одоо миний хэлж. Come on. Yes. Yes, дахиад би явъя. Fuck, одоо миний хэлж, одоо миний хэлж, одоо миний хэлж, одоо миний хэлж. Нэргисэл 8 M9 нэ.